Гарачил мадал. Мадмалта хүн чинь хүмүүгдэл мэдэн штэ. Мадааса усан бохирдна дуудааг штэ. Малчад арайланчад ус бохирдуулна гэж болоод юм байна. Энэ бол яг зөв юм одоо хаашийн улс төрийн шоу хийх юм уу нэг бол одоо ямар ч энэ үнэлцлэггүй юм дээр ингээд зин ялгын нэгээр тарцсан хэдэн малчад. Эднэр бол яг лобби хийж чадахгүй эсэргүүцэн чадахгүй гэдэг үнэлцлэр л энэ үйлдэл. Тэгээ авчлаавал болоо гэж л бодчих байгаа юм шиг байна л да. Энэ хуулийн төсөлд оруулж байгаа тэрийг ямар хүн найруулж байгаа юм тэр найруулж байгаа усад бол ер нь жоохон тийм сонин бодолтой л усад. Би бүр гайхаад ах. Би одоо Монгол ахыгаар амьдарч байгаа Монгол хүн. А би Монгол хүний хувьд уул уурхаа одоо ийм эрсдэлтэй бүсэд мал малж байгаа малчин хүний хувьд би энэ уул уурхааг бол хамгийн ихээр ус бохирдуулдаг гэж үздэг. Мал бохирдуулдаг гэж ярьж байна л да. 100 жил биднес малаа голоосоо услаал ирсэн. Бид цингэг сайхан ус уугаал ирсэн. Хэзээч тэрнээс биднес өвчлж байгаагүй, хэзээч биднес өвчин авч байгаагүй. Урт насалж ил явсан. Одоо тэг ийм сони юм яриад ийм сони хууль батлах гэж сууж байгаа юм тэнгэрийн хүмүүс одоо ядаж Монгол ахви дээр буугаад энэ малчтай уулзаад яриасаа. Энэ ямар хүн болоод ийм хуулийг өргөн байраад явж ийм бэ? Ийм хуулийн төсөл барай явж ийм бэ? Үнэндээ сонирн байна. Мал болоод нэх ус бохирдуулах хэрэгтэй ашиг юм дээ. Уурхай бол одоо бохирдуулсан хэрэг л бохирдуулж байгаа шүү. Усны бохирдлын асуудал бол манай сум орн нутгад бол маш өндөрөөр тавигдж байгаа. Гол одоо их үүсвэрүүд уулын хилцүүлэхт яхаараа тэр усыг бохирдуулж байгаа зарим нэг нөхцөл юмнуудыг тооцохгүй хасагддгийг тийм ээ. Яг энэ утгаас нь арах юм бол тэгж хэвчихгүй.